Тийм, наад усч жаржаар л тийм гэр бүлээ юу. Хэрэг кофе хий. Гурван хамбар дүүг хийж, маш амар шингэн. Тара, тулга. Ой, тулга. Ой, юу тулга. Юуе. Ой, юуе. Тара, тулга гэдэг үү? Тара. Маш тара нэгдэ. Янзы нүс. Сай дөлгөнө ингэ тайра тулгаа гэдэг. Ама чи юу хийсэн юм бэ? Муу замрыг мөнөө биш үгүй юу? Та хариугаа сай юу хийсэн? Юу альбаар бүр хайраа нанда гэж. Йоо. Ачиг хүн нанда мэл сай. Йоо. Түшгөр яах нь гэсэн чи. Ямар амира авд юм бэ? Йоо.